friends with the monster, the sound of my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилжээр байна. Сайн бацхан үзэгчдээ, сайн бацхан хүлэмж сонирхчдоо, та бүхэнд энэ сайхан үчийн мэндийг хүргэе. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болж байна. За, өнөөдөр бүгдээрээ маш сонирхолтой, маш хүндэтгэлтэй нэг эрхмийн талаар бол хамтдаа ярилцах болно. Ингээд нэвтрүүлгийг маань зочин хөтлөгч Балжаах маань мэдээж эхлүүлнэ. За, бүгдээрээ Балжаахтайгаа холбогдъё. Балжаахтай үчийн мэндийг хүргэе. Сайн үчийн мэндийг хүргэе. За, Балжаах ойр сонь сайхан юу байна? Ажил төрөл тавлаг. Аа. Сонь сайхан гэх юм бол сая багын найзууд маань бас нэг хөөрхөн нэг хуучин дурсамж сэргээгээд. За. Энийг нэг 2-3 минут л ярий та, тий? За. Хоёулаа бас хадуурдаг гэж заглаад байгаа шүү дээ. Загнуулаад байгаа. Тэгэхээр айгүй тийм намайг баян шүүмжилж ийдэг юм хэл та манай найзууд. Аха. Тэ. Тэгэхээр нь би эднэр одоо юу гэсэн монголчууд ер нь л тэх юм дөө гэж бодоо гэж идэг үйсэн. Тэгсэн чинь нэг 3-3 найз маань нэг нэг их сонин түүхээр. За. За, дарахны гурлын үйлдвэрийн инженер Баасан Дорж гэдэг залуу чамд онцгойлон баяр хүргэе гэсэн. Аха. Тэ. Тэр бол ерөөсөө ороод бол нэг бестселлерийн нодлын урчлангийн нэг дугаар үзчихэл унтдаг гэв. Оо за. Тэгээд амглан бол ерөөсөн маш яг бүр нэг ёстой л нэг яриад тохирцсан юм шиг хөтлөлт бол айгүй сайхан явж байна. Ер нь чиний ганцхан бөмбөг энтриг бол бүгдийн ер нь үздэг юм байна. За, нэг нь бол тэгж хэлсэн. За. Дараагийнх нь нэг залуу улсын одоо үлэмж дархан мэргэн шахан харуудаг Баттар гэж залуу, манай 10 жилийн ангийн залуу. Тэр нэг сони юм ярьдгийг надад. За. Гэхдээ альж чи 9-р ангид байхдаа би Улаан Бичжак өмсч шар цангаа зүүчэд би хөлөмбөг ярддаг тийм том сэтгүүлч болно гэж надад 2 удаа тэгж ярьснаа чинь санаж байна уу? Гүн чи юу гэж одоо 80-ийн донд одоо тийм яриа сууж байгаа юм гүчгүй нэр чи тэгэд чиний мөрөдөл өнгөц зургт байсан. Би ийм хар зургатар гарахгүй. Би тэг өнгөц зургатар гардаг том сэтгүүлч болно гэсэн. Оо. Тэгсэн чинь та өөрөө санахгүй. Санахгүй. Тэгсэн чинь байгаль орчны байцагч Баттарж наа валаа чинь тэгсэн. Нэг удаа наадах чи валаараа явж яхаар н хариат чи гэсэн чинь сэлэнгэд а чи ч намайг өнөөдөр яг хав загин жил бай. Би хүл өмгийн том мэрэгжилтэн болохоор чамайг намайг загинахыг чинь би харна гэж би нэг тэгсэн гинэ. Аа яг. Тэгсэн тэр гурав ингэж яриад. Тэгээд айгүй тийм гоё байла надад. Тийм бүр багын найзууд тэгэхэр тэгээд бестселлер нэвтрүүлгийн талаар ярихад бол нэвтрүүлэгтэй болоо гэж надад хүн их зөндөө хэлдэг байсан. Аа. Тэгсэн чи чи утгаар одоо нэг юм ерөөлөөр уучраад одоо ийм нэвтрүүлэгтэй болчлоо. Тийм. Гэхдээ нэр би хараа тайлбарлал байж ивэл болоо. Би нэвтрүүлгээр яах гэдэг юм нэвтрүүлэгтэй бол гэхээр би одоо нэг нандагийн ток шоу моо үсгэл юм. Нэг бол ингээл хөдөөгөр яваал нэг эргэн сурвалжлах нэг амар дорн говьд нэг амар хөлөн бөхчин байсан гингээл шамдад очоод айгаал бараг бүр дээр үе хүн бол одоо шарил дээр нь очихгүй юм бодоод байхгүй. Тэгсэн чинь ийм юм ингээл болд юм байна л да. За, ингээд нэг урам зоригийн хувьд ерөнхийдөө дажгүй шүү. Ер нь л ярддаг дээрэл байна да. Найзууд байн гуулзалтж би нэг шоглож явуулдаг мөртлөө хаяа бас нэг тийм урам мөг сонсох яг сайн найзуудаас бол гоё шүү дээ. Гоё шүү дээ. Тэгэхгүй ингээд уулзахаар хараа ингэдэг байхгүй. Одоо амглан ах нь бол одоо ер нь улсууч мэдж байгаа. Олны дунд очихоо байцсан. Би одоо дөрөв харшуулахаар болцсон шүү дээ. Тэгэхээр тэд нар ингээд эхлээл айгүй найз ууж яснаа сүулдэ нөгөө дуул чинь нэлээд болоод ирэхээр халамцаад ирэхээр уурзалт үдшилэг найр оройтоод ирэхээр бараг чи хизээ ийм байсан нөгөө нэг ярэндийн юу ерөөсө таархаа байгаа нэг нүг үлхэд одоо танартайгаа харьцаар байгаа ч тасчих. Нөгөө өөр тийшээ гараад нэг тийм улсын дунд орох ингээд ерөөсө бүр нэг сонин уура юмсгал үүсээд идэг байсан чинь хаяа нэг тэгээд нэг тийм айгүй гоё юу сонсох бас нэрэ гоё юм шүү. Тэгэхээр л хүн нэрээ бас урмын амтхан гэж нэрээ. Тийм үнэн үнэн. Харин за. За, өнөөдөр манай нэвтрүүлэг манай үзэгчд бас дэлгэцийг хараад аль хэдийн гадарлсан бах. Одоо саяхан буюу 3 сарын сүүлээр Тэнгэрийн оронд залрсан Нидерландын алдарт хүлэмжч Йохан Кройфиг бол бид бас дурсахаар бол болсон байгаа. Тэгээд цаг үе маань ингэж холбогдож байгаа. Бестселлер нэвтрүүлэг 80 оны, 70 оны, 60 оны одоо шилдэг хүлэмжчдийг та бүхэнд бидэнд бол онцлоод Гаринча, Пиле, Марадона гэдээ явсан. Өнөөдөр бол бас
70 оны те эд цагтаа цалгиж за мөн 90 онд одоо нөгөө одоо л болж байгаасаа асуух гэдэг антер тотал футбол гэж те трийг гаргаж ирсэн хүнийг одоо бид нар дурсан санахаас өөр аргагүй нөхцөл байдал үүссэн. Тэгэхээр болж байгаа хөтөрч бас яг бибинд рүү бол зэрэг мессеж биш. Зэрэг үч, ирэв их сонь. Крофиг яг онцлогийг. Крофиг онцлогё гэдгийг бол өште зэрэг үч. Би тэгнэ гэж өште санаагүй. За тэгээд би болж байгаасаас бас ном одоо ямар нэг юм байна уу гэд болж байгаасаас асуусан. За ер нь бол ном гэдэг ахаар юм бол надад бол байхгүй. Гэхдээ цээжинд бол одоо крофийн талаар юм байлгүй л яах вэ гэдгсэн. Тэгээд болж байгаа маань гэрээсээ одоо ухаа судлаад үтсэн. Ариун их намтартай хүн чинь одоо зүйлтэй хүн чинь одоо энэ сэтгүүлийг олсон байна. Энэ сэтгүүлийн нүүрэн дээр манай үзэгчд одоо харж байгаа бах. Йохан Крофийн зураг нь ингээд гараад ирсэн байгаа. Тэгээд ер нь өнөөдөр бол Крофийн талаар бид хоёр ярилцснаа. Тэгээд түүний хувьд 2016 сая Барселона хотод бол таалал төгслөө. За одоо бүгдээрээ юуны өмнө нэвтрүүлгийнхаа хин мэдээж уламжлал ёсоор Крофи намтартай. За мөн түүний яг эд цаг үедээ тоглож явсан гайхалтай бичлэгийн суглуулгуудаас хүлээ авч үзээд студид эргэж уулзаад за тэгээд нэвтрүүлгээ үргэлжлүүлэх болно. Хэсэгхэн хугацааны дараа эргээд болъё. Meest trots ben je eigenlijk op als je ziet hoeveel spelers bij mij gespeeld hebben die nu trainer zijn. En wat voor voetbal ze spelen. En hoe ze het voetbal benaderen. Dit is vanuit ja, liefde voor het spel. Iemand beter maken, iemand willen helpen. En dat is eigenlijk waar ik eigenlijk trots op ben. Dat dus al die goede voetballers klaarstaan om andere mensen te helpen. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна.
За ингээм хамтдаа үзэгчдээ баярлалаа. Хөлбөмбөгийн байсаалаар нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Манай нэвтрүүлэг 7 өнөг бүрийн баасан гарагт 21 цагаас 5 хүндээ шууд очиж байгаа. Өнөөдөр бас Йохан Кройф хэмээх эрхмийн талаар хүндэтгэлийн одоо дурсгал нэвтрүүлэг маань 5 хүнд бол хурж байна. За ингээд хоёлаа Кройфос эхлэе. Мэдээж бас энэ сэтгүүл хаанаас яаж олж авсан сэтгүүлээ болж байгаа. Нилээ. Наач одоо яг Кройфийн өөрийнх нь тоглож исэн үеийн тэр Аяксийн зураг дотор талд нь байна. Кройфийн тухайгаа 96 оны Англид улсын Европын аврал шалгаруулах тэмцээнд оролцсон Орсын шгшээгийн зураг бас нэг голын хуудсан дээр байсан. Бас л нөгөө Тэнгэрийн хишиг компаниас туучсан юм уу? Тэгээд доотлихоо нөгөө нэг сокер гээд ресторан дотроо бас тэр чин битүү хөлбөмбөгийн тогтцолттой шүү дээ. Тэгээд баахан сэтгүүлүүд тавьчихсан биш. Тэгэхэр н анх энийг авч явахдаа мега ахтай юм ер цуужгаад гарахтаа аваагараа явчихсан би. Өрөөс намайг эндээс авч уншаарай гэсэн би буцааж өгөө. Анх Орсын шгшээгийн зургийг хараад бэлгшээгээд авсан. Энэ үед цуужгаад. Тий, энэ үед интернет энтер гэдэг чинь ч одоо хэцүү л байлаа дөө. 2007 онд интернет гэж одоо бас юу ч байлаа одоо тэгээд. Тий. Тэгээ наад чи Орсын шгшээгийн зураг. Тэгээд энийг хараад би авчихсан. Тэгсэн чинь л одоо ингээд тэр ихний нэг 10-аад хуудсан дээр байгаа Кройфийн тухайл өнөөдөр ярих л юм хувь тавилттай байж Кройфийн номноос наадах чинь болчихно маа бестселлерээрээ яриарэ гэсэн шиг төвөрлөж 10 хуудас бол одоо Кройфд зориулсан юм тусгай дугаар гэж ойлгоход болно энэ сэтгүүлийг бол ерөөсөн. За хувь тавилангийн эдрийг яг үнэ ингээд яхийг манер ороогоо ороогоо явчих. Ороогоо ороогоо явчих байгаа ерөөсөн. Тэгэл одоо тайлж байгаа те болж байгаа. Кройф Кройф гин тухай Кройфийн тухай ярья гингүүт гинт ээж нь ингээл нэг баахан угаасаа ууч тогчгоо зураг ингээл харагдчих юм шиг. Миний навшин дотор бол тэр бол өстө бүр заавал байх хэрэгтэй гэд тэгэл өсөлж босч ирэл ерөөс сухтаал гаргаад ирэнгүүт яг л наадах чиг гарч. Ээж нь яагаад тэр юм тогчсон гэх юм бол Аяксийн хувцс угаагч биш. Аа зүг зүг. За ингээл ерөөсөө одоо цаг ваагаан байна. Тэнтэ. Шууд эхлэе ерөөс. За. Дөрөв настайгаас Кройф бол ерөөсөө хөлбөмбөгтэй холбогдож эхэлсэн. Аха. Дөрөв настай. Кройфийн эцэг нь бол одоо Манус Кройф гэдэг нөхөр үйсэн хүн байсан. Ах нь бол одоо Хенни Кройф гэж. Ээж нь бол Нейл Кройф. За ингээд бол одоо дөрөв настайгаас ингээ ахтайгаа хөлбөмбөг тоглоод ингээ явж исэн чинь аав нь Манус Кройф бол Аяксын цэнгэлд хүрэлэнгийн дэргэд ногоо зардаг ногооны лангуутай байсан. Тэгэл ерөөсөө Аякс талбай дээр тоглолт хийхэд аав нь ахын дагуулад Хенни Кройфыг дагуулад бол ерөөсөө шууд хөлбөмбөг үздэг. Нуунд манай Голбаатар Йохан Кройф бол одоо нас бах учраас цэнгэлдэх рүү явхад одоо бүр төвгийн нэмрэв гэсэн юм шиг. Тэгээд дөрөв настай тэгэл тэр хашаа машаанда тэгээ бөмбөг өшгөлөд ингээ гэж идэг байсан. Тэгсэн чинь бас л нөгөө дэлхийн оддуудын ядуу зовлоо одоо нөгөө өнчин өрөөсөн одоо жишгийн дагуу 10хан настай байхад нь аав нас орчихсон. Кройф аав. Ингээд ээж нь хоёр хүүгийн тижигхэн одоо өстой бүр тайм амар том даалгавартай болж үлдчихэж байгаа бох. Тэгэнгүүтээ ерөөсө лангууга зарсан тэднийх. За. Лангууга зарсан чинь овоо өндөр үнээр зарж гэн тэр мөнгө тэгээд удалгүй бас нэг хэсэгтээ тэр хоёр хүүгээ өлсгчлгүүхэн шиг мөр бүтээ явуулж байгаа тэгээд дуусчихын дуусхын даван дээр ээж нь нэг ажил дорыг гэсэн зар өгчөөд зар хараад үйжсэн чинь Аякс клуб одоо тийм үйлчлэгч ажил даавн гэсэн одоо тийм зар гарч ирсэн. Тэнгүүт нь ээж нь Аяксын үйлчлэгч хийгээд тэгээд насдгүй дээр чинь байгаа нэг амар бол угаацсан фотоолог тохоо гэж хэд. Анх бол би тэр Кройфийн фотоологлын бах гэж одоо тоотгочгүй байсан чинь доторхын яг энийг судлаад ирсэн чинь ингээд ийм учиртай юм байна. Тэгээд хаагийн өнгөрсний дараагаар ээж нь удалгүй Аяксын актемд ажилд ороод ингээд цэвэрлэгчээр ажилд ороод ингээд вэж итэл тэр нэг чинь тэр доод хуудсан дээр тэр ээж нь баахан бодлох тэгээд тэг ингээвэж исэн чинь өөрөө Аякс актемд 10 нас өрөнгөөтэй шалгуулсан Йохан Кройф. Ингээд шалгуулсан чинь 10 настай байхдаа өөрөө 6 настай хүүхэд шиг юм бие хаа бие бэлдэртэй арчаагууд туне муутай тийм биш. Гэр бүлийнхэн нөгөө ядуу нөхцөл байдал нь одоо мэдхгүй одоо харин тийм тэгээд ерөөсөө тэр хоол ундны олигтой амин дэмтэй юм чилдэхгүй яг ингэж өгж хаад ээжийн ганц цэвэрлэгчийн цалингаар энэ чи одоо яаж амьдрах. Тэгээ ингээд ахтайгаа хоёлын хүүхдүүдийн дунд хөлбөмбөг тоглоод байдаг.
Тэгээ ингээд 10 настайдаа ингээд Актемд орсон. Актемд орчоод 2 жил яг үү тэр нь Актемсэд аач юу ах вэ? Тэр үед Аякс өөрөө хагас мэрэгжлийн байсан. Хөлөн бүчт нь ерөөсөө ажил хийдэг, тэгээ завсар заагаараа тоглодог. Тэгээ нэг хэдэн 2-3 багш нар бас нэг цалин багтаа баахан хүүхэд цуглуулсан. Тэгээ тэр дунд нь Кройф өрхийг гүүжил явсан. Ингээд гүүж явж хагаад 12 насндаа нөгөөтгч нь Вик Бакингем гэдэг англи дасгалжуулагч, тэр хүүхдүүдийн дасгалжуулагчаар ирээд тэр Бакингем, Вик Бакингем гэдэг нөхөр харангуута Кройфиг чи ерөөсө бивэлтрийн хөгжилгүй юм байна. Булангийн цогцолтоос бөмбөгийг зүгээр асуудалгүйгээр 16-гийн талбай руу зүгээр ганцаараа өшиглөөд оруулч чаддгүй тийм хүүхдүүд байсан. Бөмбөгтэй харьцахаараа бол зүгээр тийм бэдэггүй. Ингээд юм бэдэггүй байсан хүүхдгийг аваачаад тэгээд тэр Вик Бакингем гэдэг нөхөр бол ерөөсө шууд хүүхдэд зориулсан одоогийн яриагаар бол фитнесэр хичээллүүлж эхэлсэн. Хөл мөлнөөс нь жоохон гэр мэр зүүгээд ингээд янз бүр болгоод ер нь тэр бөмбөгтэй харьцах юм заалгүйгээр голчилж бол ерөөсө бие хөгжил. Ингээд тууж явжсэн чинь араас нь Кит Спержон гэдэг англи тэрний найз нь бас Крофиг нэр үнэхээр авьяаста юм байна гэд Крофтой бас хамтарч ажилласан. Энэ дэр би юу хэлэх гээд байгаа юм гэх юм бол Крофийн карьерийн үеийн үед Кройфуд үнэхээр ганган насгалжуулагч нар таарч ирсэн. Насгалжуулагч нартайгаа хаста янзын гоё байсан. Тэгсэн чинь энэ Кит Спержон гэдэг нөхөр за одоо л чи бол ганган боллоо. Одоо багш нь чамд нэг арга ухаан зааж өгье гэд англ хэл заасан. Чи хэлгүй бол чи том тоглогч болж чадахгүй. Одоо чи холынх нэмэг харж шүү дээ. Кроп бол ерөөсө 3 дугаар ангиас сургуулиасаа гарцсан. Гаринча 4-өөсөө гарсан бол Кроп 3-аас гарцсан. Паул Гаринчаас өмнө гарсан тоглогч байдаг гэж бодоггүй бодоггүй. Кроп чи би одоо амар джентльмен мундаг боловсролтой дээд сургууль мургуул төгссөн юм багсан чи уучлаарай. Би ч гэсэн яг нэг аав нь ногоо нь аав нь өнгөрөөл ногоогийн юугийн зараад ээж нь хичээлд явуулах чадваргүй. Ээж нь бол ерөөсө 2 бүүгийнхаа юу хүсэж байгааг ерөөсө тэгж хааж боодгүй. Ээж нь ерөөсө ном сур гэж шаардаачгүй. Тэгээд тэр 50 хэдэн онд ерөн сургахад ерөн үнэхэр хэцүүсэн юм шиг. Ингээ байжсэн чинь Кроф 10 настай да Аяксын яг нэг төрсөн өдрөр нь Аяксын хүүхдээ Актемас чи тэнцлэе гэсэн захиа ирээд айгүй их баярлсан энэ тэр ихэд нэг ингэж байдг юм а тэр юун дээр нь. За тэгээд энэ чи яг уу. Ингээ тэр Кит Спершон гэдэг нөхөр хэл заагаад хажуугаар нь хүүхдийн Актемд сайн тоглоод ялалт авах юм бол мөнгөөр шагнуулж болдго юм а гэдэг ийм хувилбар оруулж ирсэн. Тэр Кит Спершон. Кроф бол ерөөсөн мөнгөнд бол маш их сонорхолтой. Яагаад гэх юм бол ядуу амьдралтай байсан. Яагаад гэх юм бол 10 настайгаас эхлээд Аяксын Актемд ээжигээ дагаад үйлчлэгээний ажил хийгээд ээждээ туслаад явж хахад том ах нар дандаа мөнгө ирдэг гэсэн. Танаа үйлдвэрийн цалин буусан уу? Манайх буугаагүй. Энэ Аякс хизээ мөнгө өгөх юм бий. Нөгөөд бол чи ажлын 7 хоногийн 4 өдөр нь ажиллачаад нэг өдөр нь бэлтгэл хийгээд ч юм уу нэг өдөр тоглоно шүү дээ. Хоёр газраас жоохон жоохон мөнгө авдаг хөлөн бүгч байсан байхгүй юу? Тэгээд дандаа мөнгө ирж идэв. Тэгэхээр ингээд яахан чин дасгалжуулагчаа бараг дасгалжуулагчаасаа бараг асуусан юм шиг байна. Эдгээр яагаад ингээд тэгэнгүүт чи сайн хөлөн бөхчин болоод их ялалт байгуулах юм бол их мөнгөтэй болно. Ээжийнхэн ачиг хариулна. Мөнгөгүй хүн бол одоо яг энэ орчинд ертөнцид бол одоо амьдрахад манай нийгэм энэ цаг ирэх үед бол байхгүй уучлаарай гэж ингээд зааж өгсөн. Дэлхийн 2 дугаар дэнд дуусаад ингээд 10 цаг болсон. Тэгээ нийгэм чинь яг тгээсээ бүх юм хэлж байгаа. Яг үнэ. Дэлхийн тгээсээ тийм. Ерөөсөө зүгээр ер нь 7 хоногтой нэг амьд байж байгаа л ажиллаж байгаа л нэг хагас сутны сайны тоглолт үзхийн төлөө л амьдрдаг байсан. Ингээд Гаскойны 90 үед 80-аад онд Ньюкаслхийн хүртэл тэр баримтат кинон дэр гардаг шв. Пол Гаскойны манай телевизээр гардаг баримтат кинон. Яг л тэр 90 үед ерөөсөө нэг амтл тэсэж байх л 90 үед ус. Ингээ байжсэн чинь Яни Вандер Фен гэдэг дасгалжуулагч ирсэн. Яг 16-7 хүрээд ирж яхад нь. Тэгэл энэ Яни Вандер Фен гэдэг нөхөр бол одоо зүүн өлтөө нь ажиллаж эхэлсэн. Чи чи баруунаараа бол тасархаа юм байна. Одоо чи чи хил устай юм байна. Фитнес чин гайгүй болцсон юм байна. Одоо зүүн хөл дутуу юм чи одоо зүүн. Одоо юусе зүүн хөл дутуу. Ерөөсө энэ 4 дасгалжуулагч ерөөсө энэ 3 дасгалжуулагч нийлээл ерөөсө одоо дэлхийн том одыг гаргаж ирэхин төлөөл ерөөсө шот
ингээл шатгараалаад ажилтсан байна. Нэг нь толготой нь ажиллаад, нэг нь зүүн хөлтөө нь ажиллаад, нэг нь булчин ширмэстэй нь бие бэлдэртэй нь ажиллаад, нэг нь бол одоо энэ Яны Вандерфен гэдэг энэ дасгалжуулагч бол одоо тэгэл зүүн хөлтөө нь ажиллаад, ингээл 16 наснда олон улсын нэг тэмцээнд явсан. Тэр олон улсын тэмцээнд явсан чинь л баахгүй. Тэнд очил Кроф Сүүдийн хийж гисэн. Ирээл Аякс даяар яраа л тэгэл 63 онд Галландын шилдэг оны нөгөө залуу хөл өмгч юм болсон. 63 настай да. Тэгээ мань хүн чинь одоо 10 жилийн дараа бол бүр Европын шилдэг мэлдгээр хэд хэдэн удаа тодорно шүү дээ, тийм ээ. Ингээд тууж явсан тэгэнгүүт тэр жил нь Аякс анхны мэрэгжлийн гэрээ оголсон. Анхны дебют тоглолт гэхээр л эдгээр чинь амар гол мол хийдэг энтер ярддаг. Аякс хэний Крофийн дебют тоглолт ичмэр юм болсон гэж байгаа. Өөрийнх нь яриагаар бол. Өөрийнх нь яриагаар бол яамгаад ичмэр юм болсон бэ гэх юм бол хаалганы өмнө ганцаараа гарч ирээд хар хүчээр зогсон чинь л хүн тэгж их бие бэрдэг юм байна л та. Ерөөсөөл ерөөс нам зогсон гэж. Тэгсэн чинь бөмбөгн өөр нэг юм бул хар чулуу шиг өнкрөөд хаалгач дээр очингууд хаалгас нөгөөдх нь барьж яваад юуч болоогүй юм шиг сөрөг довтлохонд орж мород явсан гэсэн. Тэр нь одоо болтол сэтгэлээс нь гардгүй гинэ. Тэрийгэ бол одоо тэгж юу яасан бэлээ. Ингээд бодлоод явж ит. Ингээд одоо сайхан дээшөө өгсөд явж итэл тэгэл 1965 онд Ринус Михельс гэж дасгалжуулагч ирж байгаа байхгүй. За Ринус Михельс гэдэг энэ дасгалжуулагч бол 74-78 оны дэлхийн аваргад хүрэл авахулаад 88 онд Гүлит Ван Бастен энтриг Европын аваргад төрүүлүүлсэн. Ерөөс 70-80 оны үеийн Галландын генерал цолтой генерал гэж дуудагддаг Ринус Михельс ирж таарч байгаа. Татаалны хөл өмбөг олон нийтийн хөл өмбөг гэдгийг үүсгэх зорилготойгоор Аякст гитэж орж ирэхгүй юу? Аякст гитэж орж ирэнгүүтээ яаж ийм хөл өмбөг болох вэ нэ тэрэгэд ингээд энийг Крофиг дуутсан. За чи энэ жилдээ бол тэгсгэд байж би нэг юм бодож байгаа. Хойтон бага би чамайг тойруулж бүрдүүлнэ гэд ингээд. Тэгээ ихний 65-аас 66 он таруухан байж гэн 67-68 онд яг бага бүрдүүлж ирээд 68-аас 69 онд аваргуудын лигийн пеналт очоод Миланд 4-1-ээр хожигдтук гэж. Тэгэхэд Крюйф бол жоохон өнгөдөөс уулзраад яг тэгж аваргуудын лигийн пеналт Миланыг хожих тим Жанни Ривера антри урдаас тоглох тим юу гүйсэн гэж. Сэтгэл зүгөө. Сэтгэл зүгөө. Тэгэл нэг хожигдоод арын 70-аад оны хэдийг өргөсө. Бүгдийн ташраар нь тууж өгөөд аваргуудын лигэд 3 дараалал нь төрүүлсэн гэж байгаа үст. Тийм байна. 3 дараалал нь төрүүлж өгөөд 72 73. 3 дараалал нь төрүүлж өгөөд Аяксийнхэн пэдэж гарч ирэнгүүтээ чамтай чамгүй тэгсэн чинь тэрээс Крюйф нь ингэж сайн тоглоод байгаа мó Аякс сайн тоглоод байгаа мó гэсэн асуудал гараад ирсэн гэж байгаа. Тэгэнгүүт манай хүн чинь ёст үнэхээр ядраа ааштай гэж нэрвэс. Ирэнус Минхлс ядраа ааштай, манай хүн ядраа ааштай. Тэгэнгүүт тэрээс тийм яриа гараад сурвалжлагч нар хаглан бутрагаад бичээд өглөнгүүт хинэн сайн байна тэгвэл та нар тэрийн тэгвэл харалдаа гэж хэлэнгүүтээ 73 онд Барса гараа шидсэн. Барсаруу гараад явхад Лалигийн хамгийн сүүлийн байранд шаху явсан Барса ингээл ерөөсө Крюфиг очингууд дээшээ гараад ирэхэд Крюф явангууд Аякс бол ерөөс навстаа ошоо унаад юу нөгөө аваргуудын лигэд 3 дараалал нь төрүүлж ирсэн Аякс сурггүй болоод дараа жилийнх нь аваргуудын лигэд ихний тойрогт мулт үсрээл хэсэг мэсгч гэж байгаагүй шууд халз үздэг байсан шүү дээ эдгээр чинь. Тэгэл ерөөсө шууд халз үздэгт ерөөсө нэг 4 баг очихтал бараг төрүүлчдэг байсан дөө. Шүгэ 16-гийн төлөөгээл нөгөө авраг авсан баг чи улс улсад нэг л байна шьт. Европын холбооч нь айгүй цөөхөн ч улстай байсан. 32-ыг бүрдүүлж хагаад 16-гийн төлөө 8-ын төлөө 4-ын төлөө пенал гээл дөрвөн багтай тоглоно 2-2 тоглоно л тоо. Ингээл дуусаа واخхой. Одоо энэ Кристиано Роналдо, Месси энтер амар их тоглолт хийгээд олон голтой болоод واخхой. Түүнээс наадуул чин тэгж хэсэгт хуваадаг байсан бол эднэрийн гол 1000 гараа явцгаа явц. Зүгээр энийг зүгээр вил тэгсдүүлж байгаа болохоос зүгээр бараг үнэн. Тэгсэн чин нараа ийм юм болдгон Аякс Крюйф 2-ыг 50-50% гээд ингээд зарим нь маргалдаа, зарим нь үгүй. Крюйф энэ ялалт амжилтын 70% нь Аякс бол бусд нь бол ерөөсө 30% нэнгүүт. Бетедемийн ярмаар гээд ангуут нь Крюйф яваал ерөөсө энийг шууд баталчих. Крюйф өөрөө Барсад очингуудаа Европын оны шилдэгээр 2 удаа 74 онд Галландын шгшээгийг Германд усны дэлхийн аваргад мөнгөн медаль авахуулаад ерөөсө 70 оны хөл өмгийн түүх бол ууштай.
Герман Галланд 2. Клуб руу оруулаад ирэх юм бол Аякс Байерн 2. Хүн рүү оруулаад ирэх юм бол Бикенбауэр Крюйф 2. Энэ хоёр ерөөсөө бүгд шагналыг хуваагаад авчихсан. Нэгэн үеийн 90-ад оны үеийн Батэрдэн Мөнхертэн 2 шиг л байсан. Энэ үндэсний бүхэд тэр хоёр л нэг 5 жил явдаг шиг энэ хоёр тэгсэн ерөөс. 74 оны дэлхийн аварга дээр ч урт хугацаас хараад пеналт суулжсэн. Тэгээд аваргуудын лигийг бүгдээрэнд нь Аяксын 2. Тэгэл энэ тэгээ ерөөсөө тэр нийтийн хөлбөмбөг гэдэг гэд, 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 чинь ерөөсөө Нистик Галланд гэдэг нэр бол ерөөсөө Крюйф бол ерөөсөө хааны өнө мэддэхгүй ингээд гинт хаалганы өмнө гарч ирээ гол хийдэг сөрөг довтлогонд явж явтал гинт хаалганыхаа өмнө хамгаалалтсан тууж явдаг ерөөсөө зүүн талуудын хөлбөмбөгч Александр Заваров 88 онд Ювентуст очиод Ювентуст би ерөөсөө тоглож чадахгүй байна. Ювентус 11 квадрат метр газар тоглолт юм байна. Тэр үүрэг үүргээ хүлээгээд тэр квадрат метр дээр тулаанд ялагдахгүй дамжуулалтаа өгнө ингэн гэсэн зарчимтай юм байна гэж ярьж ирсэн. Тийм байсан хөлбөмбөгийг эн чинь өөрчилж байгаа. Гаринча бол баруун жигүүр та нар битий очиж гаринчад гай болоод холтнаанаас гэдэг үсэн гэж шүү дээ засгалжуулагч нь. Энэ жигүүр бол гаринчагийн өргөн чөлөө гэд. Тэгэхэд тэр хөлбөмбөгийг уучлаарай гаринча. Наан чин бич явж болно. Чич зүүнд гарч болно гэдэг шинжлэх ухааны Гринус, Михэлс, Йохан Крюйф. Крюйфийг харчаад энэ хүү 10 минут эцэд цуцхгүй байгаа юм чинь энэ юу н хаач явж болох юм бэ гэдэг. Яагаад хамгаалж болохгүй? Яагаад хамгаалж болохгүй? Яагаад зүүндөөж? Зүүн хөлн сайжирдсан юм чи яагаад зүүндөөж болохгүй? Унган баруун хөлтэй юм чинь яагаад баруун дөөж? Ийм сайн юм чинь яагаад? Толгой ажилтдаг юм чинь төвд яагаад байж болохгүй ингээд. Ингээд нөгөө. Крюйф бол ерөөсөө үнэхээр амар ааштай. 78 оны дэлхийн аварга. 74 онд мөнгөн медаль авчиад 78 оны дэлхийн аваргын эрхийг өгөөд эрхийг авж өгөөд Галландд Аргентин явах эрхийг авч өгöd. Ийм том алтан цагт өрхөхт нь Rolex компанид наадхаа хоёр болго, нэг нь би их нэртэй өгнө. Би наа ганц том юм арч яах юм гээд. Одоо хэтрүүлгээр жижиг мөнгө аяг шиг юм өгсөн юм шиг байгаа баг. Энэ том юм аа хоёр болго. Ингэнгүүтээ Галландын хөлбөмбөгийн албад дээр очиод нөө мөөя аврах автгүй аврах өгдгүй аврах цолоо одоо өгөх юм байгаа үстэг 3 төрүүлчээд гисэн гэнэ. Тэрэн шиг наа чи Галландын хөлбөмбөгийн албан дээр явж ярангуута та нар энд юу хийгээ манаухаа царайлан сууж байгаа. Шигшээ дэлхийн аврагад явах гэж байна. За мөнгө амал. Уснаас нөгөө багаасаа нөгөө мөнгө чухал гэдгийг бод. Мөнгө амал. Тэгэхгүй бол би юу яах? Ямар? Рус өдрөнд чи явах. Тэгвэл чи Галландын хөлбөмбөгийн албаа чи одоо мөнгө медаль авт дүмнэгтлэхийн аваргад мөнгө медаль авчаад одоо чи тэгвэл алтахгүй бол тэгвэл чамд ер нь мөнгө төгрөг өгөөд энэ тэр боо юм болоод тэнгүүд юу яг тэр 74 он мөнгө медаль авахд яг нөгөө 71 72 73 онд аваргуудын лигэд төрүүлж исэн Аяксийнхэн найзууд ингээ бүгд үеж исэн 78 онд бол тэдний тал нь алга болсон байсан хэдий боловч би 78 онд яагаад явааг юм бол гэж гайхаад идэг байхгүй Михэлстэйгээ муудалцсан болов уу гэдээсэн чи үгүй юм бэл тэгсэн чинь ийм юм болоод тэгээд ерөөсөө 78 онд тэгээ болоод тэгээд Барсад 92 онд аваргуудын лигэд Күмний гоолоор Барсагаа анх удаа төрүүлүүлж өгөөд Барсада тоглож явахад Европын оны шилдэгээр 2 удаа тодорж өгөөд ингээл Крюйф чинь одоо Барса хүнд төрөнхөйлөгч юм болгоод тахин шүтгэхээс өөр аргагүй. Хамгийн сүүлд гэрээ мэрээ хийгээд хин хаан ирэх үү гэхэд Крюйф л толгой дохиул Барса авдаг ном байлаа. Зүгээр өнөөдөр яаж байгааг бол мэдэхгүй. Түүнээс Крюйфээс хүнд төрөнхөйлөгчөөс ямар ч ерөнхийлөгч нь өөрөө мөнгөө гаргаж байгаа хэдий боловч Крюйфээс асууна. Йохан одоо Жохан гэд дуудах ойлгууд айгуул. Бид яах вэ? Энийг ах уу яах вэ? Мөнгө нь байна. Цаад он чи ирээ гэж нэг. Тэгээ Крюйфийн залгамжлаа бол Марко Ван Бастен. Хувьжаа Крюйфийг зодог тайлж байхад Марко Ван Бастен тэр жил нь дөнгөж гарч ирээд энэ хоёр Аякс 20 тоглолт хийсэн байдаг. Ван Бастен цугтаа. Ван Бастен гэж гайхамшигтай дутлагч Галландаас төрсэн хоёрхан гайхамшигтай дутлагчийн нэг нь Ван Бастен. Тэгээд Ван Бастен дараа нь хэлсэн байдаг. Миний намайг гарч ирж байхад Крюйф байна тэр багт байж исэн үнэхээр энэ бол бурхны хишиг байлаа гэж энийг бол одоо нанжид бол ерөөс байнга ярьдаг надаас асуудаг. Тэгээд Ван Бастен 30 насндаа шагааны гэмтлээс болж бас Европын оны шилдэгээр 3 тодорчоод Баландиорыг 3 авчаад 30 насндаа зодог тайлхад Фабио Капелло үйлж исэн. YouTube дээрээс хараа. Капеллогийн үлмиш хизээч гарч үзээгүй. Lay it down here.
Эднэр бол үнэхээр гайхамшгүй. Юу мөрөөний, юу харыг гэн, юу варт, юу яриад байгаа юм бэ? Эднэр чинь нана миний эрин үеийн яа. За одоо цаг нарам чи одоо болчлоод үнэнч би дахиад 30 минут ч өрлөсөн чадхаар байна нэр. Огш чи нэр. Эднэрийн ярихаар би цусанд арай нэг өөр юм ялгараа явчихтай маань. Тэгнэ тэгнэ одоо. Айгүй хэцүү нэр. Тэглгүй байт. Би одоо 30 жилийн дараа Роналдо Мессиг тэгнэ тэгнэ яг тэгнэ. Солиорох хөлтэй тэрнтэй л адилхан. Тэгнэ. Аа. Тэгээд үнэхээр одоо нөгөө тоглолтын хип маягийн тэр бичлгүүдийг одоо нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас үзэгчдэд харуулъя гэж бодож байна. Айгүй тийм содон. Яг л нөгөө нисдэг гэдэг стилийн тий харагдахгүй юм шиг нэг тий харагдахгүй гэдэг үгээр чинь би хэлж өгье. Одоо яг үзэгчтэй. Яг нь нисдэг гадланд гэдэг үг өлөмбөд орж ирсэн. Харин би яг эдгээр хараа эзлэн дүрмгэлтийн үед шумбдаг онгоцыг анх цохон байгуулад гадланд чи усан дотор үйдэг орон гэж байгаа шүү дээ тий. Нидерланд чи шумбдаг онгоцыг зохоогоод тэгээд нөгөө Африкийн нэг иргэс нь шунг гэж гарч ирэнгүүтэй бүх бууд чунгаагаад эзэлчихдээ. Юу шиг нисээд ирсэн юм шиг тэр 18 19 дугаар зууны үед ойлгосноо эзлэн дүрмгэл энтгэхийн нэг баруун эргээс хоп гарч ирээд тэхүү маа гүнж нисээд ирсэн. Тэгээд хаанч мэддэхгүй ингээд талбай дээр тинээд ахаар нь байлдааны тэр зевсгээр нь нисдэг галлаан гэсэн. Онгоц гараад ирсний дараа Арамата гэдэг тактик явагдаад явган цэрэг, усан цэрэг, онгоц танк нь яваад дийлдэхгүй байхаар нь ялагдчихгүй Арамата гэж Испанаас гарсан тактик юм байгаа. Тэгээр нь ингэдгийг хүнийг эхлээд учрын олч. За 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 за. За хамтдаа үзэж маш их баярлалаа. Хөлнөмгийн байсан лэрфтруулаг баасан гарыг бүр та бүхэндээ өрж байгаа ингээд. Энэ удаагийн дугаар Кройфор одоо ингээд өндөрлж байна. Мэдээж түүний хувьд бол 1947 онд төрсэн. За 2016 оны сая 3 сард бол Тэнгэрийн орон даларсан байгаа. Түүний дурсгал зориулаад манай нэвтрүүлэг бас малгайгаа мөн одоо гүн үнтгэлийг бол бидний зүгээс л үзүүлж байна. Ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөл та бүхэндээ Кройфи одоо өрмөц тоглолт, голууд сонирхолтой зүйлсийг үзүүлээд тэгээд нэвтрүүлэг маань өндөрлөх болно. Дараа 7 хоногт уулзлаа. Түр баяртай өсгчлээ. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. Thank you.